적과 꿀이 흐르는 땅을 찾아봅시다. 여기 있네요. 아주 좋아요. 아이씨. 야! 아주 좋아요. 적과 꿀이 흐르는 땅. 이 정도면 대박이야. 이 정도면 일이야. 이 정도면. 처음에 양이 떠는 것 같아. 양을 많이 파야 돼. 자르득 ёсоор болгосуу. Билэн. Эй, хийж барлуга. Та юу айнд оруулууга. Тагсуу. Хай. Тагсуу. Эйтүүгэ мөрч байна. Тагсуу. Та юу тагсуу. Хаттам билэм би зорчсуу. Жарилэг буулгат хүн би зорчном. Тагсуу. Тагсуу. Энэро байна. Та юу хүссэн бэ? Өтөр бодсон. Хийнэм. Би зорчсон. Юу? Хүлээж байна м. Гөрөөлөөр явна м. Жарилэг буулгах уу? Би зорчсон. Жарилэг. Хаттам бэлэн байна м. Хаттам бэлэн байна м. Тагсуу. Эдүүгэ морилж байна м. Жарилэг буулгах уу? Та юу хүссэн бэ? Морилж байна м. Би зорчном. Тагсуу. Тагсуу. Хатам бэлэн байна м. Би зорчном. Та юу хүссэн? Эдүүгэ морилж байна м. Би зорчсуу. Жарилэг ёсоор болгосуу. Тагсуу. Аюу тоцсоба. Затарсуу. Эндо оруулсууга. Эдүүгэ морилж байна м. Затарсуу. Та юу хүс морилж байна м. Жарилэг буулгах уу? Морилж байна м. Хийнэм. Би зорчсуу. Хаттам эдүүгэ морилж байна м. Тагсуу. Бид жарилэг буулгах уу? Морилж байна м. Би зорчсуу. Энд оруулсууга. Жарилэг ёсоор болгосуу. Та юу хүссэн бэ? Би зорчном. Юу? Тэгсүү. Тагсуу.
Отрывать!
Амдуга жалд өгөх үү? Жаасан. Орхогоо та. Баримда. Өтөрмөл. Одар. Одар. Ураму жаатсу. Жаатсу. Дарь өг хөдөлсөө. Түүнийг барьсуу. Сонор
어린아이 빼고 수레바퀴보다 작은 어린아이 빼고 다 죽여라. 정원님 안녕하세요. 저는 인재예요. 네. 진짜 재밌어 보인다고요? 감사합니다. 좋아요와 구독 눌러주세요.